ажилтай орлоготой айл өрх бүр Монголын баялаг үлээ. Харийн оронд ажиллаж амьдарч байгаа ч хилээд хэд эх орно гэсэн сэтгэлтэй иргэн байдаг. Агваа түүхээрээ омогшиж, ас ирээдүйг сайхнаар харан өндөр хөгжөлтэй орноос суралцах юм бидэнд их байна хэмээн Илэн Далангүй ярих Сүрэн Жавийн гэр бүлтэй бидний цөөхөн монголчууд төслийн багийнхан Япон улсын Нагоя хотод ажиллахдаа завгүй амьдралын химнэл дунд амралтын өдрийг нь онцолж ярилцсан нэвтрүүлгийг энэ удаа хүргэж байна. Сайн байна уу үзэгчдээ, та бүхэндээ энэ үеийн амар амгалан гэлтрийа. Миний бидний цөөхөн монголчууд төслийн багийнхан Япон улсад ажиллаж байна бүрэн бүрэлдэхүүнээрээ. Энэ удаа бид нэр Нагоя хотод ажиллаж байгаа. Тэгээд тэр үүдүүдийг цуурлаар уулзуулж ми яриа яриа үзэл бодлыг хүргэж байгаа лээ. Тэр өнөө нэвтрүүлгийн гол зүйл бол Сүрэн Жавийн гэр бүл байгаа. Манайх чи одоо ингээд Нагоят амьдардаг Сүрэн Жавих гэдэг айл байна. Гэрийн эзэн Сүрэн Жав газар зохион байгуулагч мэрэгжэлтэй Японд ирээд Йокохамагийн олон улсын боловсролын академид Япон хэлний сургууль төгсөж Йокохамагийн үндэсний их сургуульд судлаачаар Нагоягийн их сургуульд олон улсын хамтын ажиллагааны талаар мэрэгжил дээшлүүлсэн. Одоо Овари Рикун компанид гадаад худалдааны менежер ажилтай. Эхнэр Билгэрма том охин Имүлэн. Том охин Имүлэнгээ 4 настайгаас нь усан спортоор хичээлүүлээд сая 7 настайдаа Японы улсын усан спортын холбооноос 5-6 дугаар зэрэг авчээ. Бага охин Ингүлэн ирээд ерөнхийдөө нэг 10 жил амьдарч байна. Сайн байцгаана уу та бүхэн? Сайхан зусаж байна уу? Монгол хэлээр байна уу? Сайхан зусаж байна уу? Сайн явцгааж байна уу? Хүн аймгаар яваад энэ төр сургуулдаад байсан. Тэгээд энэ дээрээд бас нэг хол явж байгаа юм байна. 21-р зууны монголчууд тэгээ яг энэ цаг үед яаж амьдарч байгааг бид нэр одоо түүхчлэн амж үзэх зорилготой ийм төслийн багийн та одоо хамгийн анхныхаа одоо улсыг зорж байгаа энэ бол Японы улс дарамттай хүчтэй чинь тэгэл ар гэрээс эцэг эхчүүд ирж тэгэл энд зусагтаа зусаалт үйлчлэгтэй үйлчлэл тэгэл тэр байх хугацаанд энэ ач зэнийгээ цэцэрлэгтэн зөөд тэгэл тэр байдлаар л их дэмжлэг болдог тоо. За тэгээд эхнэрийн хадам аав гэж. Тавга хадам ээж инхтуя. Одоо тэгээд ирчээл. Одоо ерөнхийдөө нутгийн жолоо татах дөхөж юм да. 90 очир ирдэг баснаас ямар үзэл бодлоо гэдэг ойлцохгүй. Тийм. Анх хоёр оюутан хүүхэд нэг гэр бол болоод ингээд наашаа явж ирснээс хойш 10 жил гаруй болцсон байна. Ерөнхийдөө хойлоо сургууль төгсчөөд тус тусынхаа ажлыг хийж байж байгаа л танилцал. Тэгээ ийшээгээ 2008 онд Йокохама хотод хилний сургалтаар ерөөсөй хойлоо хамт ирсэн. Тэгээ даах бараг л тэр үед чи Японы хилний сургалтаар явдаг хүмүүс чи хоор цөөхөн байсан. Тэгээ эхнэр болохоор Токиогийн энэ байгаль орчны сургууль гэж байна. Сургууль тэнд судлаач оюутнаар ороод жил судалгааны ажилда. Тэгээ жил гаруй тэнд хоёлоо хоёр сургууль явж байгаа. Нэг жил судалгааны ажил судлаач оюутнаар байж байгаа даа. Нагоягийн сургууль руу application өгөө. Тэгээ Нагоягийн сургууль руу олонсаа хэлцээний чиглэлээр магистрийн зэрэгт орсон. Яг одоо дөрүүлээ болчихсон. Сургууль яа гэсэн ажил хийгээд хоёр хөрхөн зээтэй. Ингээд бид хоёр чинь одоо анхны энэ том зээгээ гарахад нь гарах гэж байхад нь наашаага ирж 8 сарын хадууны чинь одоо ажихгүйгээр ирж энд байж ээж том зээгээ төрөхөд нь анх ирсэн юм. Дараагийнх нь Ахныга төрөхөд нь өвөл байсан. Өвөл одоо Монголын юусын гэлсэн тачгаж байсан тэр үеэр ээж нэмээн одоо хэлэх юм байлгүй яг анхны төрөлтийн үед чи ялангуяа ингээд тэрнээс хойш одоо нөөдөртэй одоо 6 атга ирж байна. Бид хоёр ч биш тэгээ бид нар чинь манай гудууд маань ирдэг, манай охин ирдэг, манай оюутан хүү маань бас өнөөх амралтаа нэг хоёр дүүгээ цэцэрлэгт нь хүргэн хэдийгээ хичээ сургалт нь ажилт нь аль болохоор явах боломжийг олох үднээс нэг дүгээр. Хоёр дугаар юм орч ноёло Японд төрөөд унган одоо Японд хэл сурчсан учраас бас монголчин гоо болох явахгүй бол Монголоос аав ээч нар ирээд ингээд ярих юм бол
чадчих нэгээр ингээ монголоор яриад байга. Тэгэл монгол хэлнийх нь яг байгаа хугацаанд ингээ хилээл байгаа. Тэгэл мэдлэг хэрэгжэн. Ба тэгэл наасаага хараад аав ээжтэйгээ болоод японоор ярьчих. Имээ өөрөөгөө хараад монголоор. Миний өөрөөр монгол дууны их сонсоод орой бол үлгэр их ярьж өгөр. Одоо ч ихсэн орой гонтх юм байна. Монгол үлгэрийн ярьж өгвөл монгол номоо уншуулаад бүр өдөр болгон бид чинь монголоор яриад цаг цаа байхгүй учраас ядаж байгаа хугацаагаар ихсэн орой 2-3 цаг байсан ч гэсэн тэрийг нэг үг ч ихсэн махан болохдоо байц юм уу. Тэгээ үлгэр уншихад аюухан хэлдэг гэдэг хатгаараач тэгээд тхийг хичээж байгаа. Анкри явуулчих чи хэзээ байлгүй яг уу ямар уран байдгийг мэдэхгүй. Эхэл далайн ирэг дээр одоо далайн арал дээр байт юм гээд тэгэл цунами газар хөдлөж янз бүрийн юм болдог энэ төр гэдэг их айдстэй байдаг л байсан. Тэр анхны цунами болдог одоо нөгөө Фукусимагийн яд үе чинь одоо энд байсан. Гоо шалуу. Тэгээ шалуу нааш явж үзчихээ санаас чинь одоо цацар гитэх бодис тархаж яах гэж яах энэ төр гээд би чинь хашгирч байгаа дэний чинь авч наритагийн буудлаар нөгөө онгосон очор үлээж барах 2 хонжээд нэг юм. Өмнөөс нь санаа зовж. Тэг араасан санаа зов бол ингэж л байх жишээ дээ санаа зовдөг байсан. Одоо бол сайхан байна хогит гэж ирээд үсчихлээ. Эе сайхан байна сэтгэл их өндөр байт юм. Эрэг шалтга гаргаа юм бол хүмүүс эрэлхийг бол ухс гээх сонирхолтой. Төрхөд нэрчгээд ямар сайн дэ хоёр нэг нь одоо үсмүсийг авах гэж байна. Даахын үргээх гэж ирэхээр уучлаагүй яхуу гал дахиад ирэх тийшээ те. Арлын орон дамарч цугаалахаар алдраа хонгор зэнараа төрхөд нь хамт байхаар агарын гөлгөнд суудлын тухлаад адууга дурандаа дэрхийн зуурт наран улсын нутагт хүрлээ. Нарита буудал дөрөө мултлаа. Үзэсгэлэнт байгаль ой мод устлаа. Хот суурин хорвоогийн гоёмсог үдсэн бүхэн шин сонин үлгэрийн оронд ирсэн мэтээ. Халуун бороо шивэр сухтлаа. Хаашаа чарсан үзэсгэлэн төгөлдөр хүүгийнхээ унаанд суудл сэлгээд хурдны замаар давхиж гарлаа. Гараал цайсаага ингээл юунгут чи хүүхдүүд чи цэцэрлэгт нийгэм ямар байна? Дээрэс нь хүүхдүүдийг л их бодох юм да. Монголд байхаас энд байх нь жоохон хүүхдэд хамт хандлага нь алив арай илүү. Одоо 6 нас хүртэл эрүүл мэндийн бүх үзлэгөө оншилгоо үнэгүй үзсэн тий. 6-аас дээш насны 6 хүртэл юм бол 70 30 хэрцээгаар төлөвтэй юм. Тэгэл энд байж байгаа чинь бас амьдрал чинь янз бүрийн юм тохиолдсон шүү дээ. Тийм дээ, баяртай жаамаар. Тэгэл манай энэ охин чинь бас имлэг твцэн энд чинь төрөөд удаагүй байсан да тий. Японы имлэг гэдэг бол ангаах бол угаасаа өндөр хөгжсөн гэдэг нь бол амтчихгүй. Агуу юм бий нэ. Тэр үед чинь за ерөөсөөл Япон бахан дээр юм байна гэх. Ямар нэг юм бол имлэгийн төрөнд төсөлмж бол шинжилгээ авах арга зүй тэр бүх юм арай илүү өндөр төвшөнд байна. А тэгээд энд боловсрох одоо ингээд нийгмийн орчин нөхцөл нь Монголоос илүү байна л та. Яагаад ингээд төрлөө хийх оронч юм байхад тий. Тэнд яагаад энэ өвчлийг цогцлоогүй байгаа? Энэ яаж байгаагаа яагаад хэрэгжүүлэхгүй байгаа гэдэг үнцэг байж болох юм. Япон улсыг зорхоод за зүгээр нэг за чиний сургуульд явуулж гэдэг юм уу нүхээр хэлүүлээд ч юм уу эсвэл эцэгхийн шалгалт за явах хэрэгтэй ч юм уу тийм юм бол биш. Сургуулаа төгсөөд ирэхлэх болосоо энэ мэдлэгээ дэвшүүлэх гэсэн юм зоригтой байсан үндсэндээс ирсэн. Тэгээд мэдээж сая хэлсэн сургуулаа хэлбэл эхлээл эхнийхээ мэдлэгийг дэвшүүлээд тэгээд ирэхлэх болосоо ахиулаад үзье гэсэн зоригтой байсан. Тэгээд яаж ч хүүхдүүд гараад хүүхдүүдээ одоо жоохон дөсөх юм бас зү юм байна гэдэг үндсэндээс байгаа. Тийм болохоор яг Монголоо яжсэн ч дээрчсэн ч үгдэг ч юм уу эсвэл яг л бүгдээрээ л одоо энэ өндөр хүчтэй ээж тийшээ явах нь дээрч гэдэг юм уу тэр бол тухайн хүний зорилго сонголт үнэн гэх юм уу шатвал хэлийч гэсэн бидний хувьд бол тийм л зорилготой одоо тэгээд үгний мэдсэн чи 10 жил өнгөрсөн байна. Тэгээ одоо ямар ч байсан тэгээд одоо бол их бодохгүй их орн руугаа буцнаа гэсэн. Гэтэ та бүгдийн хувьд одоо ийм бодлоос байдаг л би ингээ ярилцаад байгаа хүн болгон одоо ажилд амьдраад тийм ээ энд ингээд
цаг хугацааг өнгөрүүлээд байгаа ч гэсэн мэдээж Монгол хүн юм чинь тийм эх орондоо ийм имийн цогцлоолч гэсэн энийг аваад хэрэгжүүлчих юмсан би очингуудаа нэг ийм имийг хийх гээд байгаа гэсэн нэг зорилгыг тгээе явж байгаа хүмүүс их тийм манай монголчууд ихэнх нь тийм байт. Тэгэхээр нэг тийм заавал Монголдо байхаараа эх оронч хүн байгаад хүний нутагт ажиж амьдраад явахаар эх оронч биш байх гэдэг ойлголт бас байхгүй болохгүй гэж ойлгоод энэ зөв үү? Ер нь бас тийм шүү дээ. Одоо миний яг ингээд харж үзээд туулж явсан юм замуудыг ингээд хараад байна. Гадаадад явж байгаа монголчууд нь илүү их эх оронч хүмүүс үү? Яг ингээд нутгаасаа гарахлаараа эх орно их санана. А тэгэнгүүтээ за би монгол хүн шүү дээ. Би алдаа гаргаж болохгүй. Би монгол ухраас алдаа гаргаж болохгүй. Энэ нийгэм ямар байна? Би дэнд яг л монгол хүн ухраас би дэнд алдаа гаргах ёс ирэхгүй. Монгол гэдэг нэрийг л сэвтүүлэхгүй төлөөл бидний тэнд ирэхгүй хүмүүс аахгүй юу? Алдаа гаргах. А харин эх орондоо байх юм бол биднес чинь за бидний эх орондоо л байгаа шүү дээ. Тэ? Юус бусдаг ижлэх яг нийгэмтэйгэл ижлэх ингээл зөвчлөл яваад байх гэсэн. А бодсон юмуд байлгүй байх одоо ингээл дутагдaltaй талууд их байна. Японд ч гэсэн дутагдaltaй тал их олон л байгаа. Гэхдээ тэр бүхэн дээр ингээл тоочо яваад байх юм бол биднэрт бол байхгүй. Яг дэвэл энэ орны дутагдaltaй тал биднэрт нэг ясанд бол ер нь бол гадаад хөөцөс хамаах. А гэхдээ яг тэр газар дээр очиж ажиллах юм бол би энийг хийх ёстой гэдэг үгээр хандж байна. А тийм эндээс чинь харж үзээд авах авууштай юмнууд их байна. Монгол бол бас тийх алдаатай талууд аргүй л дээ. Энд чинь хөгжцөө. Манайхад хөгжиж яваа. Хөгжиж хөгжих гэж байгаа орно. А гэтэл хөгжлийн гарцаа олоогүй байгаа. Хаалга нь хаана байгаагаа мэдэхгүй. Бүгдээрээ ингээл битүү ман дотор байгаад байгаа шүү дээ. Ер нь бол өнцгөөс харахад а дотор нь цууж байгаа хүмүүст бол гарах гар зоолоо харагдчих магадгүй. А тэрийг бол үгүйсэхгүй. А бид нар чи энд 10 жил амьдэрсэн. Яг дотоод үцэг ямар байгааг бол мэдэхгүй хүмүүс их олон байгаа. Хар гаднаас нь харахад ингээд битүү ман дотор төрчих хүмүүс юм бид энд сууж байгаа гадаад сууж байгаа хүмүүст харагдчих болно. Дутагдaltaй тал их. Яг уу энд гадаад сууж байгаа хүмүүс нөгөө нийгэм сайхан гэтээ эднэрийг энэ нийгэм бид нар цогцлоос юм биш шүү дээ. Хүмүүсийн тогтцоолоос нийгэмдэр бид нар суурьшиж амьдарч байна. А тэгчээд Монгол орныг харчаад а дутагдaltaй тал их олон байна гэж бүгд л харна л да. А гэхдээ дотор нь сууж байгаа хүмүүс давуу тал их олон байгааг тэд нар өөрсдөө мэднэ. Гаднаас харчаад шүүмжлэлээс бас байж болохгүй. А дотор нь орж үзчээд яг дутагдaltaй тал юу байна гэдгийг олж харж иж а тэрэн дээр дүн шинжилгээ хийж юм хэлвэл бас өөр юм болох байх л да. Аваад их тэгтээ. Одоо миний хүүхдүүд ирэх болж гинөө гэдэг юм уу? Өөртөө хэрэг ирэх үзээгүй байсан бодвол ингээд ямар олон жилээр амьдрдэг гэдэг юм уу? Ийм шүүмжлэлтэй байна. Хэд хэд ирээ та хоёр маань одоо ялгааг олж харж гинөө. Гэхдээ манайх нэр энийг нь аваад хэрэгжүүлчихүүч гэдэг юм уу? Ингээд нэг ирэх болгондоо нэг бодолтой л бодоо буцдаг бахтаа л гэж юу бат чи. Ялгаа бол их л вий л дээ.
Ялгаагийн цаанд Эстонийг цаатаа намтай авахтай гэхдээ харахгүй болов болохгүй. Яг эднийх бол энэ хүнтэй харьцах соёлын хувьд бол дэндүү гайхалтай. Таних танихгүй хамаагүй гудамж зурж байгаа усуд заавал одоо мэндэлдэг, мэндэлдэг, нахистэй хүндэлдэг. Энд хүний хажуугаар өнгөрөхтэй хүний вийн гөрөхгүй шүргэлдэхгүй тэгээ зөрөөд явчих чадж гээ энэ олон хүн. Гэтэл манайх шиг яадаг үед нөгөө цөөхөн гэдэг монголчууд ч зөвөр өдмийн дээрээ гიშгээл түлхээл нутраал ингээл яваад өгч шээдэ. Энд нэг гурван сар болчиход ингээд онгоцон суугаад яваал очил буйн тухайд дор муучхаад нөгөө штамп даруулах гээд тэр нөгөө орхотл өрөөсөө тэгэл ялгаа бидэгдээд ирсэн шүү дээ. Эдний болгоныг одоо муулаад миний их орон манайхан ийм муухай гэж ашиграад байлтай биш одоо яалт тавилээ. Гэтэл сураасаа гадаад яваад ингээд юм үзэж байгаа ээж аваад үр хүүхдүүд зөндөө бий. Энэ усуд энийг сураасаа очиосоо нэг хүндийн суусан тийм юм наалтаа сайн гэж залбих юм байна шүү дээ. Тэгээд өглөө чи ирд бас цайгаа шанчаад цайныхаа дээжийг өргөөд алс ус цаавлгаад бас эн чинь бас Монгол тагилдаа бас ингэж залбирч ярина шүү дээ бид чинь Монгол зүш нэг зайштай хийж малт баа гэсэн. Эднийх сайхан гэдгээр сайхан хүнс нь ирүүл, агаар нь ирүүлчихсэн өөрсдийнхөө заншлийн удмын юм ихээс хэргэлхээс арга байх. Манай хоёр ааруул хүнд дуртай. Анх шүдэн ургаал эхлэхээс цааш нөгөө тоглоом гэхээс илүү би ааруул ингээд яг л одоо энэ бор ааруулын дээр үлчдэг. Тэгээ маш их дуртай энэ дээ. Цэцэрганы хэлсэн дуртай гэж цэцэрга нь ой цэцэрга нь ой гэж. Шихэр тэг юм бол идэхгүй шүү дээ. Одоо ааруулаад нэрэд юм. Ими ааруул, өвөө ааруул гэх те. Нөгөө ааруулын чинь нөгөө юу дээр нөгөө бослосон ус. Дэгтэйгээр ааруулын шүүс гарчих шүү дээ. Тэний гууч нь зүгээр одоо яаэр их шиг эсгэлэн байхад л гууч нь манай тэр том болов. Тэр эсгэл юм дэгтүр та. Нэг хоёр ойтой байхад нь би нэг яаж яагаад нэг ороод ирсэн чинь Японд. Японд төрсөн мөртөө Монгол хүүхэд тэр ажим бор ааруул мөрөө сурж байгааг хараад нэг огшсон бахархаад нөгөө ийм монгол хүн жинхэнэ монгол хүн дээ гэж бодож их гоё болд юм ээ. Тэний сурч ааруул тасалдгүй юм. Манай энэ хотууч нь хобдын брендинг ааруул байгаа. Тэгээд гоолтой ажим бор ааруул яг 10 гүрэл шартос ер нь монгол дийдэг юм мэддэг би шүү. Анх Японд ирчээд өөрөө ихэд явна гэсэн зорилготой Японд ирээд ирсэн. Ирсэн дараа хоо яг нөгөө Японы курсыг төсөөж ч юм уу бүтэн гэсэн юм бодолтой байсан учраас за энэ хугацаанд ч юм уу өөрийнхөө ээж тийм өөрийнхөө ээжийг энэ юм хүснэ ямар ч байсан Япоорн гэдэг бас үзүүлчих нь гоё юм бэ гэсэн бүр яг тийм бодолтой бүр одоо яг хэлсэн чинь санаанд тоглолтой бүр яг тийгэж бодож зорж байсан. Тэгэл яг үзүүлэх нь одоо үзүүлэх нь хэвэл ингээл өөртөө баг дуртай үедээ ирэх юм жаг бай тийм хэмжээнд болчлоо. Гэж одоо тэгэл ямар ч байсан сургуулаа төгсөөл сургууль сурч байгаа хугацаанд цагийн ажил хийгээл тэгээ ажил хийхгүй бид нар ч болохгүй шүү дээ. Энэ сургууль өртөг өндрөөс гадна сургуулийн төлбөрийг өөртөө төлнө гээл Японд байгаа хэ хүндэр цалин хүний нутаг төгсөлтөө орнолааг байна гэж бодож байна уу гээл. Тэг яс үн дээр эн чинь өндөр цалингаа өгөөд буцаад авахтайгаа их мундаг боловсрсан хүмүүс гэдэг яг л тэр тий. Тэгээд буцаад татварын систем хуулиараа зохицуулагдаад бүгдийг нь цаагаад авч чадна. Ирээсэл төлөх ёстой л мөнгө. Төлөхгүй бол болохгүй. Энд хүн бүх машин унж ажилдаа явах гээд байхгүй. Бүх нийтийн тээврийг ашиглах зорилготой. Яг үү? Бодлогоороо юу? Бодлогоор биш. Бүгд цаг хугацаагаар. Өнөөдөр та гэрээсээ 7 цаг 55 минутанд гараад автобусны буудал руу 5 минут алхаад 1 минутын дараа 8:01 та автобуснаас цугаад автобус хөдлөө яв. Гэхдээ тэр яг 8:01 дээр л хөдлөн. Та 8:01 цуусан автобус чинь 15 минут яваад таны буух буудал дээр чи очно гэж бол яг тэндээ л очиж зогсон. Цаг айгүй сайн байна. Тэгэнгүүт яг бүх юм цагаар. Би өнөөдөр гэртээ 5 минут илүү жоохон суух нөхцөлийг тэнд бүрдүүлж чадчихсан. Одоо зам чөлөөтэй үед 15 минут явж байгаа газар та машинтайгаа 30 40 минут явах магадaltaй. Тэгж яхаар та нийтийн тээврийг яг цагаар нь ашиглаа явах юм бол хоцрохгүй. Та хоёр одоо их орондоо очиад найс нөхцөлөөгөө бас хуйчлан нэг тийм үгүй ийм байна штэ ингэж шүү гэхээр яаж хүлээж ичээ. Ямар ямар юм та ярьж дуулгаж мэдээд болох чинь. Тий, Японы энэ харилцааны соёл энэ хүн болгон энэ хотооч гэдэг юм уу хороогоо орчноо байраа гэдэг тийм цэвэр цэмцгэр энэ юм бол одоо ерөөсөө баянгал магтаж ярина.
Манайхан бид чинь болгоно та бидний одоо хийж байгаа энэ бидний зөөхөн монголчууд гэдэг чинь их агуу дээдсийн удам юм байгаа юм. Энэ дэлхийн цуутай агуу дээдсийн удмыг энэ нэг төрийг их сайхан цэвэр авч явмаар байгаа юм. Амралтын өдрөөс тийм ээ. Ийм сайхан ингээд цаг зав гаргаад бидэндээ ингээд чин сэтгэлээсээ ярилцсан танаа гэр бүл баярлалаа. Үндэсний хувцаараа ингээд яриа ярилцсан дээр баяр наадам дээр та хэд маань ингээд өмсөөд тийм ээ бас ингээд бахархах сэтгэл төрдөг байхаа. Тэг өнөөдрөөс ярилцханд маань ингээд сайхан үндэсний хувцсыг өмсөж ирээд аав ээжтэйгээ өрөө хүүхдүүд таньжтэй ярилцсан дамж манай нэгтгэлд орж зочин басна та бүхэндээ маш баярлалаа. Гадаад сууж байгаа монголчуудыг судлаад ерөнхийдөө судалж байна шүү дээ та бүхэн чинь. Аа тэднийхээ оршин сууж байгаа амьдарч байгаа арга зүг судлаад хэрхэн амьдарч байна гэдгийг ингээд төрс бичлэг болгон түүх авч үлдчих чадж байгаа та бүхэнд маш их баярлж байна. Аа тэгээд цаашдаа удаан хугацаанд нэг үйлчлэл хийхүү төслийн ажилд амжилт хүсье. Уран бүтээлийн чи сэтгэлээс амжилт хүсье. Баярлалаа. Ахийн хэл хийрүүлээд төсрүүлгээ жаргая. За. За баярлж дээ. Өнөөдөр бас ингээд салхинд гараад голын энэ нэг сайхан далайн ирг дээр та бүхэнтэйгээ таарч бас тэнгэр хангаад буруу орчмоор байсан мөртөө бид нөрөхгүй төвчээд бидэнд ингээд суух тухлах боломж олгож байгаа нь бас их бэлгшээж байна. Та нарынхаа хийж байгаа энэ агуу их үүсэж чинь их ажиллаж чинь их амжилт хүсье. Бидний зөөхөн монголчууд бие биенээ ойлгож хүндэлж эвтэй найртай илгэмсүү сайхан байгаасай. Төргөн гөөгжөөсөө л залбирх юм да. Энэ бүхний төлөө шадалтай бүхэн хүм бүхэн л одоо хүчин зүтгэсэй л гэж хэлмээр байна. Баярлалаа та бүхэндээ. Амархай их ажилд их амжилт хүсье. За баярлалаа. Танай гэр бүл дасч жаргал хүсье. Энгийн нэгэн монгол гэр бүл ийхүү ажиллаж амьдарч байна. Эх орныхоо эрхэм сайхныг, үнцнийг сэтгэл зүрхээрээ мэдэрч алдах ирэхгүй өндөр хариуцлагыг өөртөө тогтоож, итгэл үнэмшлээрээ монгол хүн болж төрсөн бахархлаа улам баттгаж, илүү их хорнж байхыг сүрэн жавийн гэр бүлтэй ярилцахад хэлж ярьж буйгаас нь өмсөж зүүж өв уламжлаа гээхгүй байгаагаас нь мэдэрч байлаа.